За, дөрөвдүгээр хичээлд оръё. Дундаа хэдийн орчлоодоо итгэг мэрэг байгаавч. Бид сатаны урхийн талаар ярьж байна. Тэгэхээр би өнгөрсөн хичээлээр ярьсан зүйлийг дахин хэлмээр байна. Яагаад гэвэл та үнийг зүрхээр ойлгохгүй бол жинхнээсээ гомдлоос чөлөөлөгдөхгүй шүү. Тэгэхээр хамгийн түрүүнд Ром 12-ыг үзмээр байна. Илч Паулын хэлсэн үгийг хардаа тэрвэр бүү хариул гэжээ. Бүгдээрээ бүү хариул гэж хэлдэ. Хэндж хэзээч мууг муугар бүү хариул. Хайртууд минь, хэзээч өөрийн өшөө хонзонг бүү ав. Тэгэхээр энэ зөвлөгөө юу? Үгүй. Санал уу? Үгүй. Тушаал уу? Тийм ээ. Тэгэхээр хүн өөрөө өшөө авах нь Бурханд зөвхт бус байдгийг та нар бичээсээс хаа сайгүй олж харнаа. Би ч та нарт удахгүй хэдэн бичээсийг батлан харуулнаа. Миний хэлснэг дуулуу? Хүн өөрөө өшөө авах нь зөвхт бус явдал. Харин Бурхан бидний төлөө өшөө авах нь зөвхт юм аа. Ойлгосноо? Ойлгов уу? Тиймээс Бурхан харин Бурханы уур хилэнд зайгаар учир нь өшөө авалт нь минийх. Би буцааж төлнө гэсэн бүр амлсан би төлнө гэж. Тэгэхэр төлөөснө заримдаа юу ажиулахыг мэдхүү. Та Бурханыг шүүхэ буулгаж нэргэнэ гэж бодож байгаа бах. Гэтэл магадгүй тэд аврагдчих болох. Би буцааж төлнө гэж эзэн хэлсэн. Энэ бүхэн тоглоом биш гэдгийг би батламаар байна. Бурханы шивгнийг бид хашгарч, Бурханы хашхрааг бид шивгэнснээс болж зарим үйлчлэл асуудалд ордог. Есүс Бурханы үгийн зарим юмс илүү жинтэй байдгийг хэлсэн. Есүс фарисеучууд таанар гаа гонд зираны 11-ийг өгдөг атлаа хуулийн чухал нөхцлүүд болох шудраг ёс өршөөл итгэлийг орхигдуулдаг гэсэн. Энэ бол жинтэй асуудал болохыг би танарт харуулъя. Гэхдээ сайн талаараа шүү. Дараах бичээсийг харцгаа. Сургаалт үгс 20:22. Ёрын муугийн хариуг өгөндөө би гэж бүү яр. Эзнийг хүлээ. Тэр чам туслана. Ийм хүчтэй үг харж байна уу? Тэгвэл энийг хар. Эзэн би эдгэрийг хураахгүй, сан хүмөрхтөө лацдахгүй гэж үү? Би өшөө авна. Тэдэнд би буцааж төлнө. Цаг нь болохоор хөлн халтарна. Гай гамшигын өдөр нь ирж ховь тавиланда баригдан тед. Өнгөрсөн хичээлээр Давид Абишед яг ингэж хэлсэн. За энэ бичээсийг харъя. Сургаалт үгс. Хийснийг нь бич мөн түүнд хийх болно. Үүлийнх нь дагуу хариу хүртэн дэ. Гэж бүү хэл. Ойлгож байна уу? Тэгэхээр би ганц Паулын үгийг үзмээргүй байна. Шинэ гэрэний өөр нэгэн бичээчийг үзье. Петрийг. Петр юу гэж хэлснийг үзье. Петр боолуудаа гэсэн. Боолууд гэж хэлнү? Боолууд. Тэгэхээр энэ нь өнөөгийнхнэр ажилтнууд, оюутнууд, багийн гишүүд гэж ойлгоорой. Бүхий л хүндлэлээр зөвхөн сайн дөлгөөнд төдийгүй бас гажууд эзэдэж захирагд. Эзэн гэж хэм бэ? Өнөөгийнхөр бол ажил олгогч, багш нар, менежерүүд, багийн удирдагч нар, дасгалжуулагч нар шүү. Бүхий л хүндлэлээр зөвхөн сайн дөлгөөнд төдийгүй. Тэгэхэр бид сайн зөөлөн удирдагч нарт захирагдах дуртай. Тэд чи бидний өсөлтөд амин чухал. Гэхдээ бид бас хатуу эзэдэд захирагдах ёстой гэж. Нэг удаа би үнэг уншаад юу гинэ? Байцараа гэж рэл гайхсан. New King James Version Библи шүү. Тэгэд арай хатуу үгээр орчуулсан болтой гэж утсан. Тэгэд Библийн тайлбар төлөөс тайтгарл авахар дэлгэлээ. Эхлээд тайрын тайлбар төлөйг нээсэн. Тэгэд гажууд буюу хатуу гэдэг үгийг харлаа. Энэ нь сколиос гэдэг грек үг л дээ. Гэтэл тайр энэ үгийг гажуу завхарсан ёр юм уу, шудраг бус гэж тайлбарласан байв. Үүнийг ёстой мэдсэнгүй гэж бодоод л Вайнсийн тол бичгийг нээлээ. Вайнс энэ үгийг дарангуйлагч, шудраг бус, удирдагч нар гэсэн байх юм. Тэгэхээр нь өөр нэг их сурвалжийг үзтэл шудраг бус харгас учир мэддэггүй гэж хэлсэн байв. Тэгэд би бодлоо, байцаараа бурхан минь та өөрийнхөө хүүг ийм гажуу завхарсан ёр юм уу, шудраг бус, дарангуйлагч, үнэнч бус, харгас учир ойлгодоггүй, удирдагчд захирагддаг гэж байгаа юм уу? Та чинь хүүхэд хүчрхийлэгч бурхан гэж үү? Гэх ухааны юм л бодогцсон. Гэтэл Библи яг ингэж хэлчихсэн байдаг. Тэгэхэр одоо сайн сонсорой. Иймэрхүү юм сонсохоор яадаг гэж үнэндээ энэтхэй хөгжил төөж гимээр хүмүүс иймэрхүү бичээсийг уншихаараа зүгээр гүйлгээд л өнгөрдөг. Тэгэд яг уншаагүй байхгүй юм шиг авирлна. Гэхдээ юу гэж? Үнэндээ би иймэрхүү бичээс дуртай. Мэдээж баясаад ундаггүй л дээ. Гэхдээ надад сонголт байгааг ойлгодог.
Би энэ үгийг байхгүй юм шиг нүдэаниад өнгөрч болно, эсвэл барьж аваад Бурхан минь би ойлгосон ойлгоогүй итгэхэл болно гэж хэлж болно. Та бүхэн эзнээс эмээхүүг мэдхүү. Эзнээс эмээхүү нь бүх ойлголтын эхлэл. Тиймээс л хүмүүс надад чи хаанаас ийм юм гаргаж ирж яриад байдгийм бэ гэж их хэлдэг байлаа. Би зүгээр л унсан зүйлдээ итгэхийг сонгодог хүн. Түүнээс биш, итгэснээ Библиэс олж уншдаггүй. Ойлгов уу? Миний үгийг сонсч байна уу? За тэгэхээр энэ хичээл эхлээд их хэцүү болж байгаа сүүлэрээ гоё болно гэдгийг анхаарал тавьмис зүрхээ чангалаарай. Сүүлэрээ их гоё болно шүү. Манайхаан тэсэрээ заяо. За Петр үгийг цаашаа уншия. Энд Бурхан таалагддаг юмсыг хэлжээ. Бүгдээрээ би Бурхан таалагдмаар байна гэж хэл. Тэгвэл Бурханд таалагдахын тулд учир нь хүн шудраг бусаар зовхтоо Бурханд ханддаг, мөс чанараа савлж тэвчвэл энэ нэг үйлсэл юм. Гайхмар, эсвэл аймар. Та нар зөвийг үлдээ зовхтоо үүнийг хүлцэн тэвчвэл энэ нь Бурханы нэг үйлсэл юм аа. Тэгэхээр Бурханы санааг ойлгож байна уу? Та нар зөвийг үйлдсэн ч мууд оноодог шийтгэлийг хүлээгээд үүнийгээ тэвчээртэй давбал Бурханд таалагддаг байх нь цаашаа бүрч сонирхолтой болж байна. Цаашаа унши. Учир нь та нар үүнд дуудагдсан билээ. Бүгдээрээ үүний төлөө би дуудагдсан гэж хэл. Тэгэхээр хүмүүс миний дуудлага юу вэ гэж байнга ярьдаг. Жон, би дуудлагынхаа төлөө залбираад л байгаа гэдэг. Тэгвэл дуудлагч нь энэ вэ? Юу гэсэн үг юм гэж юу? Бурхан таныг шудраг бус хандлагыг төвчээртэй журамтаа даваад гараарэ гэж дуудажээ. Энэ бол таны дуудлага. Учир нь та нар үүнд дуудагдсан билээ. Энэ дуудлага таны даалгаврын салшгүй хэсэг. Энэ Amplified Bible шүү. Яагаад гэвэл та нарыг мөрөөрөө дагуулахын тулд та нарт үлгэр дуурайл үлдэн Христ та нарын төлөө зовлон эдэлсэн. Миний жишээ болгох дараагийн ишлэл бол Марк 15. Есүс шүүх танхимд зогсож байна. Тэр улсын дээдшүүхийн танхим, улсын дээдшүүх. Тэнд улсын хамгийн томчууд цугларсан. Фарисей, садукайчууд бол зүгээр нэг шашны удирдагч нар байгаагүй. Тэд мөн засаглалын тэргүүд байсан, учир нь Ром тэдэнд өөртөө засаглахыг зөвшөөрдөг. За тэгээд Есүсийг Израиль дахь Ромын дээдшүүхийн танхим зогсоогоо түүнийг Ромын төлөөний хамгийн том хүн шүүсэн. Улсын томчууд бүгд ирчихсэн, Есүсийн талаар элдв янзын худал гэрчлэл хэлсэн. Тэдний үгэнд нэгч үний юм байгаагүй. Анхлах тахилч нар Есүсийг олон зүйлд буруутгав, гэхдээ үнийг хардаа. Гэвч Есүс юу ч хариулсангүй. Энэ чинь шүүх шүү дээ. Есүсийг яллаж байна, гүтгэж байна. Гэтэл тэр юу ч дуугараагүй. Одоо үнийг хардаа. Филат түүнээс дахин асууж, та юу ч хариулахгүй юу? Тэд ямар олон зүйл таны эсрэг тулгаж байгааг хараач гэв. Гэвч Есүс юу ч хариулсангүйд Филат гайхав. Бүгдээрээ Филат гайхав гэж хэлнэ үү? Филат гайхав. Филат яагаад гайхав? Яагаад гэвэл энэ чинь дээд шүүх гэдгийг тэр мэднэ. Дээшээ дав залдна гэсэн ойлголт байхгүй. Өөр шүүх хурлууд дээр хүмүүс өөрийгөө бүх арга чаргаараа хамгаалдаг байтал гэтэл харвас ямар ч буруугүй гэдэг нь баттай нэгэн хүн урд нь зогсоод байдаг. Филатын гэргийн хүртэл зүүдэндээ Есүсийг гэмгүй бурханлаг хүн болохыг мэдээд түүнд бүх хүрээрээ гэж хэлсэн байдаг. Загалмаа дээр нь хүртэл Филат еврейчүүдийн хаан гэж бичүүлсэн байдаг. Тахилч нар өө наадах чинь манай еврейчүүдийн хаан биш гэж хэлсэн. Гэтэл Филат би ингэж бичүүлэн л гэсэн. Филат Есүсийг сайн хүн гэдгийг мэдээд байсан. Тэгэд тэр гемт хэрэгтэн бус гемгүй хүнийг хүмүүс яаж гүтгэж байгааг Филат харсан. Гемт хэрэгтнүүд хүртэл өөрийгөө үхтэл өмгөөлдөг шүү дээ. Тэгэд Филат тэсгэл алдаад энэ бүхнийг таслан зогсоогоод Есүсээ та энэ талаар юу хэлэх вэ? Гэсэн. Есүс юу ч хэлээгүй. Есүс яагаад юу ч хэлээгүй вэ? Петр хэлжээ. Энэ бол түүний ховын гэрчлэл шүү. Тэр нэг л үлдээгүй, амнд нь мэх худал байгаагүй. Тэр зүхэгдэж байхдаа хариуд нь зүхээгүй. Тэр зовн тарчилж байхдаа занл хийлээгүй. Харин шударгаар шүдэг нэгэнд өөрийгөө даатгасаар байлаа. Есүс шүүхийг шударга шүүгч Бурханы мутарт үлдээсэн. Олон жилийн өмнө би маш том чуулганы залуусын пастор байлаа. Би залуусын пастор болохдоо өмнө нэгч пасторлож үзээгүй байсан. Зүгээр л Америкийн хамгийн хурдтай хамгийн алдартай нэгэн чуулга намайг ажилд урьсан. Тэгээд би ч өндөр ач холбогдол өгч
энэ талаар маш их судалж суралцсанаа санаж байна. Тэгтэл эзэн над чамд авчрах төлөвлөгөө гар зүн хоёр байхгүй учраас би чамайг энэ ажилд сонгосон. Гэхдээ чи намайг эрен хайх ёстой гэж хэлж үлээ. Тэр үед чинь эр хүн бүр гар зүнхтэй байлаа. Одоо Apple компьютерийн ачаар тэхээ байсан сайхан. Тэгэд би бурхныг эрен хайж эхэлсэн. Тэгтэл эзэн над ингэж хэлсэн. Залуусын бүлгийг зүгээр нэг үйл ажиллагааны бүлэг битгэх болгоорой. Тэднийг байлдан дагуулах гэж оролдох хэрэггүй гэж хэлсэн. Өмнөх залуусын пастор нь бүлгийг тэр чигээр нь үйл ажиллагаан дээр байгуулсан бөгөөд хэдийгээр маш том чуулганы хэсэг боловч 100 хүнээс даваагүй юм аа. Тэр үед өнөөдрийн шиг залуусын том том бүлгүүд байгаагүй л дээ. Тэгэд эзэн надад тэдэнд яг л том хүн шиг ханд учир нь миний нүдэнд хүн 13 насндаа 90 цент хүрдэг гэж хэлсэн. Еврей эрхэн 21 насндаа биш 13 насндаа 90 цент хүрдэг шүү. Тэгээд тэдэнд том үн шиг хандал гэсэн. Тэдэнд номлол тэдэнтэй залбир магтан хүнддэг үүний голоо болгоод бусдыг нэмэлт зүйл шиг хий. Тиймээс би номлож эхэлсэн. Бурхан надаар юу номлуулсан гэж ариун амьдралын талаар Есүсийг дагахын тулд өөрийгөө няцаа загалмайга ав гэдэл. Тэгтэл манай бүлгийн нэгэн хүүгийн аав нь манай дарга байж таарав. Гүйцэтгэх пастор. Харин би залуусын пастор. Манай багийн 11-12 пастор бүгд гүйцэтгэх пастортай тайлангаа тавьдаг байсан. Тэдний нэг нь нөгөө гүйцэтгэх пастор байв. Харин хүн манай бүлэгт хамрагддаг. Тэгтэл номлол маань тэр хүүг дөрөл зүүлжээ. Тэгэд нэг өрөө тэр хүү манай гэргийтэй уулзаад хатагтаа лийза. Аав ээж хоёр маань гэртээ ийм зүйл хийгээд байхад би яаж Жон пастрын номлосноор амьдрах юм бэ гэж ирээд л уйлжээ. Гэргийн маань ч шокнд орсон гин тэр чинь манай дарга шүү дээ. Тэгэд лийза тэр хүү рүү хараад аав ээждээ зовлгүй бурхны зааснаар л амьдр гэж хэлсэн. Манай лийза маш цэцэн ухаантай шүү. Чи аав ээжээ өөрчлөхгүй тийм үү? Тэд чиний дээрх эрхэмлэлтнүүд, тэд чиний аав ээж, чи тэднийг бурхан даатгаад харин өөрөө Библийн амьдр гэснээр амьдр гэсэн. Миний эхнэр үнэхээр ухаантай. За тэгээд тэр явдлаас хойш би даргынхаа бай болов. Тэр хүн намайг зүгээр л устгахыг хүссэн. Тэгээд жил 6 сарын турш намайг элдэж, элдв имейл бичих болсон. Хамтран зүтгэгч нар маань Лизад дарга зүгээр л Жонны нэрийг бичихгүй гэж хүртэл хэлдэг болсон. Тэгэд эцэстээ дарга тэргүүн пастор бид хоёрын дунд яс хайж эхэлсэн. Тиймээс би бүтэн 4 сар тэргүүн пастортайгаа цаг авч уулзаж чадахгүй болсон. Тэр намайг блоклчсон. Дарга маань миний хийгээгүй хэлээгүй зүйлсийг тэргүүн пасторт хийсэн, хэлсэн болгож хэлээд харин надад тэргүүн пасторын хийгээгүй хэлээгүй юмсыг хэлсэн, хийсэн болгож ярина. Ингэж тэргүүн пастор бид хоёрыг хагаралдуулсан. Тэгэд эцэстээ тэргүүн пастор Жоныг халыг гэдэг шийдвэр гаргасан. Тэргүүн пастор бүтэн сайн өглөөний цуглаан дээр гарч ирээд залуусын бүлэгт өөрчлөлт гарна. Цуглааны залуустай аав ээж нартай нь хоёр дахь өрөө уулзсан зүгэлээ. Би нэгдхийн өглөө тэргүүн пастортай уулзаж халагдхаа мэдэж байсан болохоор өөрчлөлтийн талаарч мэдэж байла. Яаж мэдвүү гэж юу? Хоёр пастрын ахトゥун Жон Бэлэн байгаараа нэгдхийн өглөө чамайг хална гэж хэлсэн болохоор тэр. Тиймээс би ойлголтой байсан юм. Амралтын өдрүүдээр Лиза өдөржин чи одоо яах гэж өгнө гэж асуусан. Би ч би яахч вэ? Бурхан намайг ийш нь илгээсэн. Бурхан биднийг ийш нь илгээсэн. Бурхан биднийг хамгаалах ёстой л гэсэн. За тэгэд нэгд өдөр боллоо. Бид хоёр тэргүүн пастор өрөөнд явж орлоо. Тэргүүн пастор өөр нэг гүйцэтгэх пастортайгаа намайг хүлэн аваад халах ёстой байсан. Гэтэл Лиза бид хоёрыг ортол тэргүүн пастор ганцаараа сууж байв. Тэгэд намайг харснаа. Тэр хүн яагаад чамайг халуулах гэж тэгтлээ улаарад байгаа юм бэ гэж хэлсэн. Би ч мэдэхгүй гэсэн. Тэргүүн пастор тэгвэл олж мэдэрээ. Ажилчид маань муудалцахыг би зөвшөөрөхгүй. Учрыг нь мэдэрээ л гэлээ. Би ч заа л гэлээ. Тэргүүн пастор Жон, чи надтай хизээлүүл хизээ уулзч болно шүү. Туслах руумын утастаа цаг авахд л болно. Тэгэд л ганц минутын дотор бурхан намайг аварчсан. Тэгтэл сарын дараа би нөгөө даргынхаа талаар баттай баримт олж авсан. Ажлаас нь халуулж чадах баримт. Тэр өөр нэгэн байгууллагад ор үндэсгүй худал хэлсэн байв. Үүнийг нотлох баримт бичиг байсан. Тиймээс би тэргүүн пастортай уулзах цаг авлаа. Тэр хүн юу хийснийг пастортай харуулнаа гэдэл. Тэгэд тэргүүн пастор түүний тарыг танина гэж бодлоо. Яагаад гэвэл тэр хүн ганц намайг халуулах гэж зогсохгүй хүүхдийн пастор, өсвөрийн пасторыг халуулах гэж оролдож байсан. Тэр хүн бид гурыг ойлж байсан. Тэгэд бодлоо би дарангуйлагчаас өөрсдийгөө хамгаалах болно. Тэгэд тэр өглөө залбирч байгаад Бурхан минь би яг яаж хэлэх үү гэж хэлсээр байсан. Зүгээр л ороо тэр хүний үйлдэлийг шууд хэлчихв үү эсвэл захидлыг нөгөөд тэргүүн пастор өөрөө захидлаас ойлгож авгүй. Гэхдээ нэг л амар тайван бус. Тэгээд л залбирсаар байла. Ямар ч амар тайван байхгүй. Тэгээд 30 минут залбираад Бурхан минь та намайг үүнийг хүргээсэй гэж хүсэхгүй байна тийм үү гэж хэлсэн.
Тэгтэл Бурханы амар тайван ингэж л ороод ирсэн. Гэхдээ хожим нь би нөгөө хоёр пасторыг биш харин өөрийгөө өөрийнхөө зөвийг л хамгаалах гэж байсныг ойлгосон. Ердөө л тэр Бурхан бидний сэтгэлийг илчилдэг. За тэгээд сарын дараа би цуглааны гадаа залбирч байтал би өглөө бүр ажил эхлэхээс өмнө чуулганыхаа байрны эргэн тойрон залбирдаг дадалтай байлаа. Тэгээд залбирч байлаа. Тэгтэл модны завсраар нөгөө хүн машинаа зогсоол дээр байршуулж байхыг олж харсан. Түүний хартал ариун сүнс надад түүн дээр явж очоод уучлал гуй гэсэн. Би юу гинэ? Уучлал гуйхи. Тэр хүн намайг устгах гэж байсан. Тэр хүн надаас уучлал гуйх ёстой л гэлээ. Эзэн надад юу ч хэлсэнгүй. Тиймээс би өөр юмний талаар залбирч эхэллээ. Юу гэж залбирснаа ч санаж байна. Хятад Боливи хоёрын төлөө. Тэгтэл бурхны оршихуй байхгүй болчихсон би ямар ч утгагүй юм л яриад байсан. Тэгэд 10 минут бурхны оршихуйгүй баахан зөрчилснийхөө дараа би бурхан минь та над юу хэлэх гэв гэлээ. Бурхан хүү минь чи түүн дээр очиод уучлал гуй л гэсэн. Би бурхан минь дээ би юу гэж хэлэх вэ гэж хэлсэн. Тэгтэл эзэн надад харуулсан яг харуулсан. Би тэр өдөр түүний өрөөнд явж очоод түүн рүү харж байгаад үгээ хэлтэл тэр хүн их гайхсан. Яагаад гэвэл бид найзууд биш. Би намайг уучлаарай. Би таныг буруугаар шүүж байсан. Миний буруу, миний хандлага буруу байж гэж хэлсэн. Тэр хүн би чамайг уучлана гэсэн. Тэгээд бид хоёр дараа нь хурал дээр уулзаагүй боловч миний эсрэг довтолгоо намжсан. 6 сарын дараа намайг амралтын өдрөөр томилолтоор явах хойгуур тэрний даад руу явсан хойгуур нөгөө хүний хамаг явдал илэрчээ. Тэгээд шууд халагдсан. Тэр хүн миний санд явснаас хамаагүй аимшигтай юм хийж явсан болохоор хуульчид та чуулганыг гүтгэх юм бол таны эсрэг хэрэг өдүүлнэ гэж хэлсэн билээ. Тэр хүн шоронд орж болох байсан. Бурхан намайг эзгүй хойгуурл нэр төрийг минь аварсан. Тэгэд яасан гэж олон жилийн дараа би тэр чуулганы том цуглаан дээр маш олон удаа өргөдөж заасан шүү. Мессенжер X-ийг танилцуулж байна. Цоо шинхэн материал, видео сувгийн сан. Жон Бивэр, Лиза Бивэрийн дагалдагч бэлтгэлийн бүрэн дижитал номын сан. Видео сургаал, аудио ном, захин ном, богино хэмжээний кино, Библи. Та энэ сан 111 хэл дээр бүх төрлийн хэрэгсэлдэр үн төлбөргүй хэрэглэх боломжтой. Газар газрын хүн бүрийг дагалдагч болох материал messenger.com руу орох юм уу? IP-г татаж олж хэрэглэнэ үү? Есүс яг л ингэсэн. Есүс хэрэгээ бурхны шудраг мутарт даатгасан. Петрийн үгийг цааш нь харцгаая. Та нар мууг муугаар эсвэл доромжуулыг доромжуулоор хариулахын оронд ерөөхтөн. Тэгэхэр Паул юу гэж хэллээ? Энэ хичээлийн хамгийн эхний ишлэл. Мууг муугаар бүү хариул. Ром 12 дугаар бүлэг санжино. Петр мууг муугаар бүү хариул. Доромжуулыг доромжуулоор хариулахын оронд ерөөхтөн гэж байна. Ерөөлийг өвлөхөөр дуудагдсан та нар дахиад хэлж байна. Энэ бол та нарын дуудлага гэж байна. Ойлгож байна уу? Та нар доромжлуул чудраг бус хандуулахдаа сайнаар ерөөлөөр хариулах боломжтой ажээ. Ойлгож байна уу? Цаашаа унши. Өстой гайхмаар. Ерөөлийг өвлөхөөр дуудагдсан тул та нар юуны төлөө дуудагдсан бэ? Ерөөлийг өвлөхөр. Энэ юу гэсэн үг болохыг мэдхүү? Дараагийн удаа та шудраг бус хандуулахдаа, доромжлуулахдаа хэн нэгэн нь таны эсрэг мууг үйлдэх үед гэрээрээ нэг Магдалины дуундор баярлан бүжиж дэвхцэх хэрэгтэй байна. Яагаад гэвэл зөвөр хариу үйлцэн нөхцөлд Бурхан таныг юу юугүй ерөөх гээд байгаа нь тэр. Харин буруу хариу үйлдэл үзүүлвэл яах вэ? Бурхан чи өөрийгөө өмгүүлэх гэж байна уу? Дураараал бол гэж хэлнэ. Тэгэхээр хүмүүс нэг зүйлийг ойлгодоггүй. Бид өөрийгөө өмгөөлж болно, ялчж болно. Гэхдээ дотор нь бяцхан хоосрол үлдэнэ. Тэр хоосрол нь юу вэ? Ерөөлө алдчихлаа л гэсэн үг. Зан чанараар өсөх боломж алдчихлаа. Тиймээс өөрийгөө бүү өмөр. Надаас хоцроогүй. Намаг өмнөд Флоридад номлох үеэр надтай нэг бизнесмен уулзсан юм. Оройн цуглааны дараа уулзсан. 40 эргэм насны хүн, төс тас хүн л дээ. Төс тас хүн гэдэг нь шууд мэдэгдсэн. Хараад л мэдэгдсэн. Тэгээд тэр хүн тантай ганц 2 минут уулзаж болох уу гэлээ. Би ч бололгүй явах уу гэсэн.
Би өмнөд Флоридад усан оргилуур ландшафтаар дагансан компанитай хүн. Бид өмнөд Флоридагийн хамгийн том ландшафтын компанийн ажлыг гүйцэтгэдэг. Наринда зарим нэг ажлыг нь гүйцэтгсэн юм л да. Тэд манай компанид 110,000 долларын өртөө, уучлаарай 114,000 долларын өртөө гэсэн. Тэгэд ингэж ярьсан, Жон, тэр чинь манай жижиг компани хувьд их мөнгө, тэд мөнгөө төлөхгүй байсан. Тэд мөнгөтэй гэдгийг би мэднэ. Тэгэд өдөр өнгөрөх тусам миний уур улам бадарсан. Би тэр компаниг ажилчдаа муулж эхэлсэн, би тэднийг янз бүрээр ярьдаг болсон. Гэртээ ч муулна. Тэгтэл би шудраг бус хандлагыг хэрхэх ёстой талаар таны номлыг сонсоод, тэгэд гомдож муулснараа Бурханы өмнө нүгэл хийж байснаа ойлгосон. Би гомдлын өрхөнд орсноо мэдлээ. Би хүмүүст өөрийгөө л яаж хохирсныг, өөрийнхөө л талыг яриад байж, тэгэд таны номлыг сонсоод Бурханы өмнө гэмшлээ. Би бас ажилчид дээрээ нэгбүрчлэн явж очоод тэр компанийг муулсан маань буруу байсныг хэлсэн. Миний буруу гэсэн, манайх чинь цөөхөн ажилчтай жижиг компани, дараа нь гэртээ ирээд тэдний өмнө буруугаа хүлээсэн. Тэгэд машиндаа суугаад 30 минут тавьсаар нөгөө том ландшафтын компани эзэнтэй очиж уулзсан. Би түүнтэй суугаад би таныг ажилчтай муулсан. Гэр бүл дээч муулсан. Би гомдсон байж, намайг уучлаарай, та намайг уучлах уу гэсэн. Би түүнтэй тэгж ярьсны дараа тэр хүн заа ойлголоо гэсэн. Тэр хүн итгэхч үгүйг би мэдхгүй л дээ. Тэгэд би тэр хүн рүү хараад, манай тооцоогоор бол танах манад 114,000 долларын өртөө. Гэхдээ юу гэж, та нар бидний хөдөлмөрийг үнэлсэн хэмжээний мөнгөөл хүссэн цагтаа явуулчих. Яагаад гэвэл бидний харилцаа юу юунаас чухал шүү дээ гэж хэлээд л би яваад өгсөн. Тэгтэл 7 хоногийн дараа нөгөө компаниас захтал хүлээж авлаа. 11,000 долларын чек байсан гэж ярьсан юм да. Аймар байгаа үсттэй. Ойлгож байна уу? 114,000 долларын өрөндөө 11,000 долларын чек явуулчихсан. Тэгээд тэр хүн Жон 10 хоногийн дараа манай компани урд авч үзээгүй хамгийн том ажлаа хүлээж авсан. Нөгөө мөнгөтэй зөөрлөх юм биш. Бид 2,500,000 долларын ажил хүлээж авсан. 4-7 хоногийн дараа бид 7,000 долларын ажил хүлээж авсан гэж ярьсан. Бурхан төлсөн байгаа зү? Тийм ээ. Таны бодсон арга замаар биш байж болох. Есүс яг л ингэсэн. Миний амьдралд нэг хүн байлаа. Би дандаа л түн санаа тавина. Харин намайг санаа тавих бүр тэр хүн миний өдөст нулимна. Би туслаад л байна. Харин тэр хүн нулимаад л. Би яахаа мэдэхгүй байсан. Нэг өдөр гутраад бэлтгэлээ хийж байхдаа Бурхан минь танад хэлээд алил хэлээ. Тэгсэн эзэн надад ингэж хэлсэн. Чи миний хайранд итгэлээ тавих ёстой. Чи тарьснаа хураа. Сүнсэнд тарь, тэгвэл сүнсний амийг хураана. Махан бий тарьвал махан биеийн ялзарлыг хураана. Чи тарайлж байгаа хүнээсээ хариу хараад байгаа нь чиний ургацын асуудал ажээ. Хайрыг тарайлж байгаа бол хураана гэдэгтээ чи итгэх ёстой. Өөр газраас ч хурааж болно. Намайг сана. Миний хамгийн хүнд үед хамгийн дотно 12 хүний нэг нь намайг барьж өгсөн. Нэг нь намайг танихгүй гэсэн, 9 нь амиа авран зүхтсэн. Би ааваасаа мянган мянган тэнгэр элчээ илгээгээч гэж болох байсан. Гэхдээ тэгээгүй. Оронд нь би тэднийг хайрлаад, тэдний төлөө амиа өргсөн. Харин одоо би зөвхөн тэднэр хайрлуулаад зогсохгүй. Намайг хайрладаг олон олон хөвгүүд охитой болсон гэж хэлсэн. Намайг залуусын пастор байхад болсон явдлыг би ярьсан. Тэгээд хожим би явуулан үйлчлэлтэй болсон Лиза бид хоёр 10 жил аялан үйлчилж байна. Тэр үед Европын магадгүй хамгийн алдартай нэгэн пастор байдаг байлаа. Тэгээд тэр пастор миний талаар юм ярьдаг болвоо. Би тэдний цуглаан дээр заасны дараа тэр миний тухай ярьдаг болсон. Дэлхийд даяар аялангаа чуулганудад яриад л Жон Бивэр хондыг жанчдаг хонь сүрэгт хайргүй. Дандаа занчдаг. Би энэ тухай 3 өөр твэс дуулж үлээ. Тэгэхэр би залуусын пастор байхдаа нэг хүний л гүтгэлэг, нэг чуулганы л ажилтнууд нэг чуулган талт болсон. Ердөөл энэ. Тэгвэл одоо миний нэрийг 3 өөр твэ дээр гүтгэж байла. Гэхдээ
эхний явдал намайг дараагийн энэ том асуудалд бэлтгэсэн гэж би итгэдэг. Би тэр Европ пастор захтал бичээд ерөөсөн. Тэгэд өөрийгөө галзуу хүн биш гэдгийг мэдхийн тулд зөвлөлийн нэгэн гишүүний дуудаад би үүнийг хийх үү болох уу гэж асуусан. Учир нь Өмд Африкийн намайг сайн мэддэг нэгэн хүн над руу залгаад минд мэдээд байдлыг хэлсэн юм. Тэр хүн миний сэтгэлийг маш сайн мэддэг хүн. Тэр Африк хүн намайг том том конференц дээрээ урьж заалгах гэж байсан чуулганууд урилга цуцласан талаар хэлсэн юм. Нөгөө алдартай хүний ярианаас болоод тэр. Тиймээс би өөрийгөө галзуу байх гэж бодсон хэрэг. Уг нь жирийн хүн бол тэр чуулганууд руу залгаад өөрийгөө өмгөөлөх ёстой. Гэтэл би яв, явч ирүүл биш. Тиймээс л зөвлөлийн гишүүнээ дуудсан хэрэг. Гэтэл гишүү маань маш ухаантай үг хэлжүүлээ. Жон, чи ноён сараас суралц. Ноён сар гэж хэмбэлээ? Солонгосын сан мён сар уу? Гэтэл гишүү маань өө үгүй үгүй, Тэнгэрийн сар. Сар болгон ноён сар бүтнээрээ мэлтийдэг. Тэр үед бүх төрлийн чон ноход гарч ирээд сар руу хуцаж үйлэлдэнэ. Ноён сар бүгдэд нь хариулдаг уу? Зүгээр л мэлтийсэр байдаг үсттэй. Тиймээс номолсоор бай. Тэгээд ч тэр эрхэм Европ нэр нөлөөг алчсан шүү дээ. Чуулган нь хуваагдсан, урдын чуулган байхгүй болсон. Би тэр хүнийг хайрлсан хിവэр байсан болохоор үүнийг сонсоод их гүнсэн. Дараа нь юу болсон гэхээр би нөгөө эрхэмтэй ярилцсан, эвлэрсэн. Гэхдээ л болсон үйл явдалд харуулсмаар. Тэгээд миний талаар цуураад байсан газрууд эцэстээ хэдэн жилийн дараа бүгд намайг дахиж урьсан. Тэгэхээр энэ явдал намайг хурцалсан. Хүмүүс таныг муулах үеэр нь худлаа гүтгэн. Гол нь та Есүсийн үлгэр жишээгээр амьдарч дуудлага бийлүүлэх үү? Эсвэл өөрийгөө өмөрөөд байх уу? Өөрийгөө өмөрөөд ялч болно. Гэхдээ та ерөөлөө алдна. Сонголт нь таных. Дараагийн хичээлээр уулзъя.